За өдрийн мэндэ. Бидний өглөө хүлээж авч ирсэн эрхэм сэтгүүлч та бүхэнд баярлалаа. За жил болгоны 2 сарын 4 бол дэлхийн нийтлэл хорт тодорхой эсрэг анхаарал хандуулах дэлхийн өдөр байгаа. Энэ жил болгон тодорхой нэг сэдвийн дагуу өрөөтэй байдэг. За энэ жилийн өрөө бол өөсө би хадрын эсрэг үйлсийг дэмжигч би энэ үйлсийг хийсэн гэсэн ийм өрөө. Өөрөөр хорт тодорхойс өснө сэргэлтээс маань зөвхөн эмнэлгийн байгууллага эмчлэг мэдээж хорт хатар гэдэг энэ өвчнийг хүн төрөлхтөндийг ялдаг болох хугацаа тун ойрхон гэдэг дэгэрэлцдэггүй их өөдрөг байдаг. Ер нь бол одоо байгаа бидний хамгийн гол зэвсэг бол одоо энэ хорт хатарыг эсвэл нь ажиллах бол одоо нэг чухал арга. Хорт хатарын өвчлөл бол ер нь нэмэгдээл би бас ер нь жил болгон ярьж өгдөг. Ер нь өвчлөл гэдэг маань юу гэсэн үг вэ? Хорт хамтраар та онцлогдсон эдгийг хэлж байгаа тоо. Тэгэхээр хорт хамтар гэдэг оншийг сонсож байгаа нийт одоо Монгол иргэн жил 6500 орчим хүн байгаа юм байна. За энэ тоо бол буурах магадлал байхгүй. Энэ бол улам ихсэн. Ихсэж байгаа шалтгаан бол хоёр чухал зүйлийг би хэлье гэж бодчихъя. Энд бол нэгт Монгол хүний амьдралын дундаж нас нэмэгдчихэв. Нас ихсэх тусам энэ хөгшилтэй холбоотой хорт хавдар гэдэг өвчин бол тосох магадлал өндөр байдаг. Тэр ихсэх нь бол тэтгэдэг одоо тодорхой гэж хэлэх гээд байна. Хоёрт нэг бид бэл вирусын эсрэг вакцин хийж гээсэн. Монголын хүмүүс вакцинжуулалт хийж гээсэн. Бэл вирусын халдвар эсрэг бага байхад тэрнээс өмнөх усуу өндөр байгаа л гэж ойлгож байгаа тийм ээ. Тэгэхээр өнөөдөр 2018 он өнгөрчөд байхад тэр амьдчсэн бол нэг тодорхой тавгараар дууралтал байна. 136-аас 129 хүртэл бас 130-136 чандлаар чагаатай бас чухал тоо гэж ойлгож байна. Энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллаас тооцоолол хийдэг юм програм байдаг. Энийг Глобакар гэж нэрлэдэг. Менежер Матфрэндрийг үрж байна. Хамтын эсрэг хамтдаа хамтны хариуцлага, ийм хариуцлага гэсэн сэдвээр мэдээлэл хийнэ. За хорт хавдартай тэнц дэлхийн өдрийг бид жил болгон тэмдэглэдэг. За энэ 2019 оны ерөн өрөө бол хүн болгоны оролцоог нэмэгдүүлье гэдэг ийм өрөөтэй. Тэгэхээр бол одоо хавдар судлалын үндэсний төвөөс хавдрын даван туулагчтай энэ хорт хавдартай тэнц хүүсэд илүү одоо дэлхүү оролцуулах их чухал байна. Өнөөдөр хавдар судлалын үндэсний төвдөр 2018 онд 11 мянган хүн эмчлүүлээд гарсан байна. 2017 онд ердөө 10 мянган хүн байсан бол бид мянгаар их улсуудыг эмчилж эдгээсэн байна. Тэгэхээр энэ улсууд энэ хорт хавдар гэдэг өвчний зовлон туулсан, энэ эмчилгээний хатуу горим журмыг давж гарсан эдгэрэгчд тийм ээ. Эдгээр улсууд л одоо хорт хавдраас эрт илрүүлэх нь ямар ач холбогдолтой юм, эрт үедээ онцлуулах нь ямар даваа талтай гэдгийг хэлж чадах улсуудаа гэж. Тэр утгаараа бид одоо даван туулагчтай илүү энэ чиглэлд татан оролцуулах тэдгэрийн одоо давсан түүх дурслагуудыг одоо эрүүл иргэдэд хүргэж энэ өвчнийг одоо эрт онцлуулахын төлөө хүн болон үзүүлдэг, харуулдаг, санаа тавьдаг, зовиндог байдлыг одоо зорж байгаа тийм ээ. Энэ үдрийг тэмдэглээд өнгөрүүлэхээс илүү бол тухайн тодорхой байгаа Монгол улс дэлхийд бараг тэргүүлээ явж байгаа гэсэн таа ярьсан тийм ээ. Тэгэхээр энэ тэтгэлэг хүмүүс үйлчлэл үйлчлүүлж байгаа эмчилгээ одоо энэ эмнэлэг маань бас хүчин чадал өгөхгүй юм шиг сайн байна. Олоогоор ямар асуудал бас тулгаад байгаа юм. Тэгээ хавдар судлалын төвийн одоо энэ жилийн хамгийн том ажил бол одоо энэ туяаны томд хөрөмж огсаад эхэлчлээ. Энэ бол одоо их сайхан мэдээ. Бүтэн одоо энэ барилгатай холбоотой 3 жил одоо ашиглан авч чадахгүй байсан томд хөрөмж огсаад эхэлсэн. За ингэснээр бол туяа имчилгээ бол одоо хорт хавдар имчилгээний одоо нэлээх тэргүүлэх байр гизэлдэг том технологи. Энэ технологийн том төвшил гарч байгаа гэх баяртай байгаа. За
За мэдээж бид одоо эрт илрүүлээ гээд онцлыг гээд одоо урайлал байдаг. Тэгтэл одоо хүмүүс үзүүлж харуулдаг болж эхэллээ. Итгэдэг болж эхэлж байна. Хавдар судлын төвлөө хандах хандлт ихсэж байна. Энд хэрэгэр хавдар судлын үндэсний төвийн ачаал нэмэгдчихэ. Энэ ачаалттай дүүцсэн хэмжээний тусламж үйлчилгээ өрхөхийн тулд хавдар судлын үндэсний төв тэлхээс өрөөг болж байна. Тэгэхээр 82 оны энэ байшингаараа бид энэ тусламж үйлчилгээ хүртээмжтэй хүргэж үнэхээр чадахгүй болоод. Үнэхээр одоо орон зайны хувьд бол тэл хийхээс өөр аргагүй болчиход байна. Тэгтэл одоо бид өчигдөрхөн одоо энэ сайхан мэдээний сонсч байна. Жишээл 5 долгоо хязгаарлалтмал хувьцаат компани 700 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан байна. Үүнийг одоо нийт иргэдтэй хүртээхийн оронд одоо олон нийтэд бүхэл монголчууд үйлчилж байгаа юм эмнэлгүүдийн одоо хөрөнгө оруулалт болгон сайжруулах чиглэл тоног төхөөрөмж үйл ажиллагаа барилга байшингаар тэлэх тэр боломжийг олгосон ийм чухал шийдвэрийг одоо засгийн газар гаргах байх гэж итгэж найдаж байна. Энэ чиглэлээр бас одоо урайлж сэтгүүлчдэд одоо бас урайлж дуудмаар санагдаж одоо та бүхэндээ гэж ярьж байна. Сүлдүүний тайланг дэлгэрүүлж тайлбарж өгнө гэж бодчихъя. Нийтдээ бол ерөнхийдөө бид бол үндэсний хэмжээний буюу 21 аймаг бүрэлдэхүүн маань нийтдээ 72,000 гаруй км замыг дуулдаг. За дээрэс нь бид 120,000 гаруй иргэдэд бол энэ урчил сэргийлэх хүслэг ажиллагааг бол хийсэн. Дээрэс нь 596 одоо хортой хавдрыг илрүүлж энэ чиглэлд энэ хүмүүст бол эмнэлгийн тусламж үйлчлэгийг бол ойртуулж чадсан байна. Дээрэс нь 8 жилийн хугацаанд нийтдээ 610 яаралтай мэс засалны сэргэлтүүдийг бол газар дээр нь хийх, орон нутгад нь хийх одоо энэ шуурхай ажиллагаануудыг бол авч хэрэгжүүлсэн байна. За мөн орон нутгийн одоо 10,000 гаруй эмчлэгт бол мэрэгчлэлд ирсүүлэх за энэ хадрын одоо өвчлөлийг хэрхэн эмчлэх вэ, арга зүй мэдлэг мэдээллийг одоо олох сурах тухайн байгуулсан байна. За тэгээд дээрэс нь түрүүн бид урьдсан 2700 хаамгийн ажилтны сайн дурын ажилтан гэдэг. За тэгээд ингээд 8 жилийн хугацаанд бол ерөнхийдөө хаамгийн сан энэ хүү аянд зөвхөн энэ аянд бол 1.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг гаргах хамтран ажилласан байна. Одоо бид 2019 онд энэ аянаа бас өргөжлүүлэхээр 3 тал маань санал нэгдээд одоо шийдвэрлсэн байж байгаа. Бид одоо болохоор энэ 19 онд аль ангуудаар явах вэ? Ямар үндэслэлээр аль ангуудыг яаж сонгох вэ гэсэн одоо судалгаа мэдээллийн ажилт бол явж байна. За баярлалаа. Хавдрын эсрэг үндэсний аян бол 2011 оноос хойш доктортой хэрэгжиж ирж байгаа. Тэгэхээр энэ аян анх санаачлагдсан хавдар судлалын үндэсний төвийн санаачлагаар одоо анх энэ саналыг тавьж хад бол хаамаг гүнд маш их нааштайгаар их дэмжиж хамтарч ажилласан. Тэгэхээр өдгөө 8 жил одоо доктортой хэрэгжсэн энэхүү аяны хүрээнд бол хаамагны оролцоог мэдээж санхүүжүүлэгч гол дэмжигч байгуулгаар оролцохоос гадна ерөнхийдөө одоо бүх зохион байгуулалт энэ одоо аяныг хэрэгжих бүхэл талын дэмжлэг туслалцааг бол үзүүлдэг. Өөрөөр хэлэх юм бол хавдар судлалын үндэсний төвийн амж мэрэгчлэнүүдийн баг одоо орон нутгад ажиллана. Тэгэхэд нэгээс 2 сарын өмнө бол бүх удирдамж мэдээллүүдийн бэлтгэл орон нутгаар явуулахад манай хаамгийн салбарын ажилтнууд маань бол тэр зохион байгуулалтын бэлтгэл ажлын бүх шатнд бол бас хамтарч ажилладаг гэсэн. Мөн түншлэн хаамгийн 2700 гаруй ажилтнууд бол өнөөдөр сайн дурын эрүүл мэндийн ажилтнаар бол бэлтгэгдсэн байгаа. Тэгэхээр энэ ажилтнууд маань юу хийдэг вэ гэхээр хавдар өвчнөөс яаж үржлэн сэргийлэх юм, за хавдартай хүм харилцагч байлаа гэхэд түнд ямар зөвлөгөө өгөх, эмчит хандахт нь яаж зөв чиглүүлэх вэ гэсэн энэ асуудлуудыг бол зөвхөн банк санхүүгийн цогц үйлчлэгээ үзүүлэхээс гадна бас нийгмийн харилцаа хүрээнд харилцагч нартай бол эрүүл мэндийн мэдлэг боловсрал олгож ингэж хамтарч ажилладаг байгаа. За 8 жилийн хугацаанд хэрэгжсэн энэ хавдрын эсрэг үндэсний аяны хүрээнд бол ерөнхийдөө 2021 аймаг 9 дүрэгт бол хүрч чадсан үндэсний хэмжээний том аян болж чадсан. За дээрэс нь 120,000 гаруй иргэдэд бол одоо энэ хавдраас үржлэн сэргийлэх үзлэг ажиллагааг бол бид хийж чадсан байна. За 596 хортой хавдрыг бол илрүүлсэн, 600 гаруй яаралтай мэс заслыг газар дээр нь гүйцэтгэсэн. Гих мэтчлэн маш олон тоо баримтууд бол одоо үр дүнтэй бодиттой одоо химжигдгүүц үр дүнгууд гарсан байдаг энэ аянаар. Тэгэхээр хаан банкны зүгээс одоо энэ аяныг юу гэж харж байгаа вэ гэхээр энэ бол цаашаа үргэлжлэх ёстой. Бид бол доктортой хамтын ажиллагааг үргэлжлүүлэх хэрэгтэй гэж харж байгаа. Учир нь хэмээн хавдар гэдэг өвчин маань өөрөө Монгол улсын хүн амын насварлтын 2 дахь шалтгаан болж байгаа. Энэ бол одоо маш их өндөрт тавигдж байгаа их анхаарал хандуулах чухал ач холбогдолтой асуудал гэсэн. Тэгэхээр 2019 ондас бид бол энэ аяна үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр байгаа. Тэгэхээр үндэсний олон нийтийн радио телевиз болоод хавдар судлалын үндэсний төвийн одоо хамт олон
За тэгээ хавдрын эсрэг үндэсний аяны одоо 8 жилийн үйл ажиллагааг дүгнэж харахад бол энэ мэрэгжлийн байгууллага нь одоо доктортой одоо санхүүжилттэйгээр за олон нийтэд мэдээллийг бол илүү өргөн хүрээнд түгээж чадсанаар бол маш сайн одоо бодиттой үр дүнд хүрч чаддаг юма гэдгийг энэ хавдрын эсрэг үндэсний аян маань сайн жишг жишээ болж байгаа гэж бид бол үнэлж байгаа. Байдал бол харьцангуй одоо гай болсон. Үчлэг хатхаа илүү мэдлэг мэдээлэлтэй болсон. Дэлхийн дээр хатрын өвчтэй одоо хамтдаа тэмцдэг болсон. Мэдлэг бүгдээ дэмжиж олон нийтэд дард ирээдэд мэдээлэл түгээхээр ирсэн сэтгэлчтэй бас арилснаа илэрхийлье. За ер нь бол өнөөдрийн 19 оны гол сэдвүүдийн нэг нэгэн чиглэлсэн ямар мэдээллүүдийг та бүхэнд түгээх вэ гэдэг талаараа би өнөөдөр гол нь мэдээлэл хүргэхийг зорж байгаа. Сэргийлэх өвчлөлийн буруу талаар төрөөс ямар бодлого баримтлаж байгаа юм бэ? Бид юу хийх юм бэ? Дэлхийн хаашаа чиглэж байна гэсэн талаар би та бүхэнд өнөөдөр мэдээлэл өгье. Залгуулъя. Дэлхийн хамтартай тэнцэх өдрийг угтаад хамбаг санаас энэ хамтрын эсрэг үндэсний аяны хүрээнд олон нийтийн дунд энэ сошиалчлалтаны зарлсан юм аа. Инхээч мөн сэтгүүлчдээр андуурч хэрэглэлээ. Тэгэхээр энэ оролдоо маань болохоор Facebook болон Twitter сошиалчлалт болвол зарлагдсан. Ямар зоригтой вэ гэхээр иргэд олон нийт маань өөрсдийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ хэрхэн энэ хамтар хүчнээс өршлөн сэргийлэх вэ гэдэг мэдлэг мэдээлэлээ бусдад түгээх замаар хүмүүсийн өршлөн сэргийлэх арга замыг түгээх ийм зоригтой уралдаан байсан. За тэгээд ер нь бол Facebook-ээс 1-2 дугаар байр, Twitter-ээс 1-2 дугаар байр гэдэг нийт 4 ялагчийг бол бид тодруулсан. За өнөөдөр бол Facebook-ийн 2 ялагч маань бол ирж ямцсангүй байгаатай. Тэгээд Twitter-ийн ямар ч байсан 2 ялагчийн зургийг шагналыг бол гардуулъя. Тэгээд шагналыг гардуулж өгнө хэмээн хавтар судлын үндэсний төв ерхий захирал чи бүрэн болон үндэсний олон нийтээр аваад хэлцээтэй захирал гэрлээ захирлын аваа орж байна. Зяа ингээд 1-р байрны шагналыг Twitter-ээс анх нарас гэж мөн олцогч маань бол шалтарсан байна. Тэгээд анх нарасаа тайсан орж байна. Шагналын бол 508 төгрөгийн эрүүл мэндийн үзлэгийн эрхийг бол бэлгэж байгаа. За, болоо явж байна. За, 2-р байр нь болохоор ажилтмаа гэж байна. Twitter-ийн хэрэглэгч маань бол шалгарсан байна. За, ажилтмаа өөрөө өнөөдөр ирж амжиж байгаа учраас ээж нь утхан туяа гэж хүн шагналыг авахар хүрэлцэн ирсэн байна. Таны бас тайсан орж байна. За, 2-р байрны шагналаа 308 төгрөгийн эрүүл мэндийн үзлэгийн эрх байна. За, бүгдээ баярлалаа. Сот кисгэл яваад байна.